Энэ мал хүн шиг ярьдаг байсан бол их юм ярих байсан баха. Яа тэгэхээр энэ хүнийг имжлэхтэр бол алдаа гаргасан бол хүн буруу имчиллээ, буруу им тариа шахлаа, бөөнөр нь хордуулж аллаа маллаа гэсэн бол тэр хордуулж алсан хүн нь өдөөд айл үжээ одоо шорон моронд ороо явцсан. А малыг одоо бол хангалттай тэгж байгаа, харамсалтай тэгж байгаа мөртлөө ялз юм байдгүй харин бүр улам хүчтэй тендер аваад улам хүчтэй гар хөлөө оруулаад явж идэг. Би худлаа яриаггүй шүү. Баримттай нотлохоотой юм ярьж байна. Яагаад өнөөдөр ингээл энэ вакцин ингээд одоо биокомбинатыг жишээ аваад үзэл дээ. Биокомбинат дээр юу болоод ямар хүн ял шийтгэл авлаа. Юу боллоо? Бид нар одоо энийг бол нууц биш. Азар нөгөөх нь зарга үсэхгүй юм да. Малчин зарга үсгэж явахгүй болохоор яах вэ? Нөхөн төлбөр нэртэй улсаас хэдэн төгрөг өгчээ. За дараагийн удаа өчнөө одоо юу гэдгийг им тариа инээ тэрэ өгчих гэсэн байдалтай байна. Тэгэхээр энэ хуулийн чи хамгийн гол нь хяналт талгаа. Бид нар сая ястой гой юм ярьж байна. Малчин барга одоо малж барга ихэнх нь үзээгүй мөртлөө малыг яасан сайн мэддгийг, малчнаач яасан сайн ойлгодгийг. Манай чинь одоо морио үйдгүй яачд олонтой шүү дээ. Яг тэрнтэй адилхан малаа малдгүй малчд олонтой. Би бол яг шудраг хэлэхэд малчин хүний удам мал малж исэн хүний хувьд хэлэхэд тийм бас нэг өөрийнхөө бодлороо тэгдгийн ингэж ярих хэрэггүй баха. Энэ бүхэл бүтэн бүлэг алга. Жишээлбэл одоо мэрэгжлийн хяналт гэж байгууллага байгаа юм бол тэн дээр их хянуулаач. Стандартчил хэмжил зүүн газар гэж байгаа юм бол тэр стандартын асуудлыг оруулаач. Ийм юм байхгүй бол яаж энэ хуулийг цаашаа батлах юм бэ? Өгөгдөл нь байна. Хяналт нь алга. Өгөгдөл нь байна. Стандарт нь алга. Өнөөдөр бид та нар бодоод үз. Янз бүрийн им тариа хэрэглээ. Одоо жишээлбэл юу гэдгийг тэр им тариатай хоолыг бид идж байгаа шүү дээ. Бид ууж байгаа шүү дээ. Тэгсэрнээ нөгөө им тариа одоо Наоми үлөө нөгөө юу яадаг? Таргалуулдаг. Наоми те. Евамет. За уучлаарай. Тэрийг би буруу хэлсэн байж болно. Гэхдээ таргалуулдаг гэж хэлэл хийсэн үнийн зөв ч юм уу, буруу ч юм уу байж байдаг. Тэгэл мал дээрээ өнөөдөр бид нэр юу яая? Одоо эдийн засгаа хөгжүүлье гэд. Даац байхгүй. 10 сая тонн мал гарган шиг хэн 10 сая тонн байдгүй 1 сая тонн мал гаргах өнөөдөр тийм болцоо байхгүй. Нарийн ярих юм бол өнөөдөр хүний тоо арай ч 3 сая байхад малын тоо 60 сая гэж байгаа. Яг цагаад тулахад 60 сая юм бол 3 сая хүн Улаанбаатар энэ улс орон чинь багтаж ядаад байхад 60 сая мал одоо талын нэг бэлчиж байгаа да. Шал худлаа. Энэ бол би худлаа гэж хэлнэ. Эсвэл 4 үлдээ малыг 4 гэд хөлнийхэн тоогоор нь малаа тоолоод байгаа юм уу? Магадгүй тэгж бас тоолж иж магадгүй. Яагаадгүй нөгөө вакцина авахын тулд яагаадгүй нөгөө улсаас авдаг янз бүрийн татаас тэтгэсээ авахын тулд ядаж түүхэндээ Дэлхийн эрүүл мэндийн байгууллага гэдэг шиг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хажууд Дэлхийн мал эмнэлгийн байгууллага гэж байдаг. Нэг ч тэр байгууллагаас төсөл аваад хэрэгжүүлж ирсэн марг түүх алга. Олон улсын ямар ч тийм стандарт оруулахгүй. Яагаадгүй эн чинь бас мап. Та нарын нөгөө яриад сүлжээ. Би хэлдэг хуулиар хоригдсон 3 бизнес байдаг. Хуулиар зөвшөөрсөн 3 бизнес. Тэр нь арх тамхи им. Им нь болохоор хүний им, малын им. Малын имийг одоо өнөөдөр ингээ барьцсан мапын сүлжээл байгаа шүү дээ. Хин тэрийг өнөөдөр яваад яаж хийдгийг бид нар бүгдээрээ мэдчихэ. Булган аймагт нэг хүн сууж байгаа. Та нар мэдчихэл байгаа. Тэгэхээр одоо болж. Та таньж байгаа бах уу?